Энэ 7 хоногт нийслэл дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг томлон үргэж байна. Нийслэлийн засаг даргын захирамжаар 5 ажлын хэсэг байгуулагдаж, хотын гол магистраль зам дагуух нийтийн эзэмшлийн зам талбайд стандарт мөрдүүлэн зөрчлийг арилгахаар ажиллаж байна. Тухайлбал, хуучирч мууцсан сурталчилгааны самрыг буулгаж, зам дагуу байрлуулсан том аврын техник хэрэгслүүдэд тодорхой байршил зааж өгөн, зорчих хөдөлгөөнийг чөлөөлж байгаа юм. Тогтчилт үйлчилгээний ажилчдын цалин 3-3.5 сая төгрөг болгон нэмнэ. Хотын дарга Нямбатар бүтээн байгуулалт болон хотын стандартыг мөрдүүлэх чиглэлээр хан уул болон сонгон арханд үүрэгт ажиллалаа. Тухайлбал, Драгон төв орчимд газар дагуур авто зогсоол байгуулна. Ярмгийн 1-р хороололттой холбох авто зам, гүүрэн байгууламжийн зорчих хэсгийг ирэх 6-р сард нэм. Сонгон арханд үүрэгт 14.6 км үерийн далан байгуулна. Авто замын урсгал болон ээлжит засварыг шөнийн цагаар гүйцэтгэж байна. Тодорхойлбол, амгалангийн замд ээлжит засвар шинжилгээ хийж байгаа бол шар адны авто замд урсгал засвар хийн нөхөн эвдэрлийг халуун асфальтаар нөхөв. Орхон их сургуулиас 115-р сургууль хүртэлх авто замын ажлыг эхлүүллээ. Эми үйлдвэрийн газрын барилгажих боломжтой 3150 м квадрат газрыг дуудлага худалдаанд оруулна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбатар, Улаанбаатар хотод барилгын болон бусад салбарын бизнес эрхэлж буй аж ахуй нэгж байгууллагуудын төлөөлөл болон нийслэлийн нутгийн захиргааны байгууллагын албан хаагчдтай уулзаж, нийслэлийн хөгжлийн бодлого чиглэлийг танилцуулан, тэдний санал бодол тулгамдж буй асуудал цаашдын цаг хандлагыг сонсов. Сэлб голын голдрлыг тэлж түшиг цан хийх Сэлб дунд голын үерийн хамгаалтын барилга байгууламжийн өсвөрлтийн ажлын тэмдгийг зарлалаа. Нийслэлийн албан хаагчид бүх нийтийн их цэвэрлэгэнд нэгдэв. Зайсан тойруугийн нэг чигийн хөдөлгөөний цуцлах асуудлаар санал авч байна. Шилжин суурших хөдөлгөөний бүртгэлийг энэ сарын 29-ний өдрөөс эхлэн түр хугацаанд зогсооно. Нийслэлийн засаг даргын 1-р орлогч Сайн Зураг бүгд найрамдах Чех улсын Инекон компанийн төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүүг Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, Улаанбаатар мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.